хоёр дахь чухал гэж үзэж байгаа. Миний зүгээс чухал гэж үзэж байгаа CES-ийг та бүхэнд танилцуулгуулна. За энэ бол хувь цайт компани гэсэн CES байгаа. За юуны өмнө та бүхдийг өмнөх хичээлийг маань үзсэн гэж бодож байна. За өмнөх хичээл дээр бол би Монголын хөрөнгөний биржийн сайтын арилжаа гэдэг CES-ийг бол тайлбарсан байгаа. За яагаад юу нэг хөрөнгөний биржийн сайтыг барьж авч ингэж дэлгэрэнгүй тайлбарлаад байгаа гэхээр бид нар хэлсэн байгаа. Хөрөнгөний зах зээл бол мэдээллийн зах зээл. Энэ зах зээл дээр мэдээлэл сайтай хүн хамгийн гол нь гэхдээ бодит мэдээллийг төргөн шуурхаа авч чаддаг. Бүрэн бүтэн нэр нь авч чаддаг. Ийм хүн бол бусдаас нэг хоёр алхам урд байж чаддаг юм а гэдгийг өнгөрсөн одоо 10 гаруй жилийнхаа туршлагаар бол ойлгосон. Тэгэхээр та бүхэнд бусдаас хэрхэн яаж нэг хоёр алхам урд алхах вэ гэдгийг энэхүү видео хичээлүүдээр дамжуулан одоо хүрэхийг зорж байгаа гэдгийг энд иргэн сануулъя гэж бодлоо. За ингээд бүгдээрээ хөрөнгөний биржийнхаа сайт руу орцгоё. За бүгдээрээ хөрөнгөний биржийн сайт руу орсон байна. MSCI-CGM гэдэг сайт хийж байгаа. За ингээд сайт руу оронгууд нүүр хэсэг дээр дээдлэлт нь энд бол ингээд та бүхэн харж байна. CES-нүүд харагдаж байгаа. За энэ цуснаас бол би 3 CES-ийг онцолж байгаа. Арилжаа, хувьцаат компани, гишүүн брокер гэсэн 3 CES-ийг онцолж байгаа. Тэгэхээр арилжааг бол ярьсан. За одоо бүгдээрээ хувьцаат компани гэдэг CES рүү оръё. За тэгэхээр яагаад хувьцаат компани гэдэг CES чухал юм бэ? Та юу гэж бодож байна? Би бол та бүхэнд юу хэлэх гэдэг нь вөхөр арилжаа хийж байгаа, хөрөнгө оруулалт хийж байгаа. Юунд вэ? Хувьцаанд. Хувьцаанд хөрөнгө оруулалт хийж байгаа, хувьцааны арилжаа хийж байгаа. За тийм бол та бүхэн хувьцаа буюу тэр хувьцааг гаргасан компани, хувьцаат компани судалсан, мэдсэн байх ёстой. Тэр компани санхүүгийн шинжилгээ тайлан мэдээллүүдэд танилцсан, ойлгосон, тэн дээрээ дүгнэлт гаргасан байх ёстой. За тэгвэл тэр мэдээллүүдийг хаанаас авах вэ? Хувьцаат компани гэдэг CES-нээс авнаа. За бүгдээр хувьцаат компани гэдэг CES рүүгээ очингууд хамгийн энэтхэлт нь дид CES харагдаж байна. Хувьцаат компани. За ингээд хувьцаат компани 1-р ангиллал, 2-р ангиллал, 3-р ангиллал гэж харагдаж байна. Тэгэхээр яг өнөөдрийн байдлаар Монголын хөрөнгөний бирж манай хувьцаат компаниудаа 3 ангилалд хувааж байгаа. За ангиллал нь бол ягаад одоо ийм 3 ангилалд хувааж байгааг гэвэл тухайн компанийн санхүүгийн үзүүлэлтүүд тодорхой одоо арилжааны идвэх, зах зээлийн үнэлгээ гэх зэрэг ийм үзүүлэлтүүдийг харгалзаж үзээд 3 ангилалд бол хувааж байгаамаа. За 1-р ангиллал руу ингээд дараад оръё. Тэгэхээр 1-р ангиллалд нийтдээ ерөөсөө 14 компани байна. Ягаад 14 компани байгаа гэхээр 1-р ангиллалд орохын тулд тавигдж байгаа шаардлага их өндөр байна л гэсэн үг. Өөрөөр хэлбэл 10 тэрбум төгрөгнөөс доошгүй зах зээлийн үнэлгээтэй. Сүүлийн 5 жил 5 тэрбум төгрөгнөөс доошгүй хэмжээний борлуулалтын орлоготой. Эсвэл 1 тэрбум төгрөгнөөс доошгүй хэмжээний цэвэр ашигтай. Нийт хувьцааны 25%-аас доошгүй олон нийтэд санал болгосон гэх мэтчлэн ийм шаардлагууд ингээд тавиад ирэнгүүт энэ шаардлагыг хангах компаниуд цөөхөн болоод эхэлж байгаа гэсэн. Тэгэхээр энэ компаниудыг энэ шаардлагыг хангасан одоо компаниуд Монголын хөрөнгөний биржээр 14 компани байна гэж эндээс харагдаж байна. Тэгэхээр зарим хүмүүс бас ингээд эндүрээд идэг одоо 1-р ангилалд байвал сайн компани, 2-р ангилалд бол муу компани гэдэг ч юм уу те. Ингээд идэг. Энэ бол сайн муу гэж ярих нь ерөөсө буруу. Сайн компани гэж байхгүй, муу компани гэж байхгүй. Эрсдэл ихтэй компани гэж байж болно, эрсдэл багатай компани гэж байж болно. Ашигын маржин ихтэй компани гэж байж болно, ашигын маржин багатай компани гэж байж болно. Том зах зээл дээр том байр суурь эзэлсэн том компани гэж байж болно. Зах зээл дээр дөнгөж хэлж байгаа жижиг компани гэж байж болно гэдгийг энд хэлэх хэрэгтэй. Тэгэхээр одоо 1-р ангилалд орж байгаа компанид бол ерөнхийдөө яах нь нэлээд үйл ажиллагаа нь өргөжцсөн, томорцсон ийм компаниуд ерөнхийдөө орж ийнаа л гэсэн үг. За 2-р ангилалд нь бол дараад харах юм бол одоо дахиад энд нийтдээ 44 компани энд ингээд багтсан байна. За мөн энд шалгуур нь харагдаж байна тийм ээ. 1 тэрбум төгрөгөөс доошгүй зах зээлийн үнэлгээтэй 100 сая төгрөгөөс доошгүй хэмжээний ашигтай нийт хувьцааны 25%-ыг олон нийтэд санал болгосон байх гэж ингэж харагдаж байна. Тэгэхээр энэ шаардлагыг хангасан компаниуд одоо яаж байна? 44 компани Монголын хөрөнгөний биржээр байна. За 3-р ангиллал руу харах юм бол энд бол үлдсэн компаниуд байж байгаа. Нийтдээ одоо 140 компани байна гэж ингэж харагдаж байна. За тэгэхээр ингээд ангиллаа харчлаа. За одоо сүүлийн 2 жилийн хугацаанд одоо Монголын хөрөнгөний бирж IPO гэдэг давлгаа одоо өрнөж байгаа. Монголын хөрөнгөний зах зээл дээр. Тэгэхээр энэ давлгаанд яаж амрагдах вэ? Шинээр гарч байгаа IPO-нд яаж бүгдээр оролцох вэ? Мэдээлэл ханаас авах гэх юм бол та шинэ IPO гэдэг CES рүү орох нэ. За шинэ IPO руу дарлаа. Энд хамгийн сүүлд хийсэн IPO-ны мэдээллийг харагдаж байна. За энд одоогоор харагдж байгаа бол UNESCO банкны санхүүгийн байгууллагын мэдээлэл харагдаж байна. Байгууллагын чиглэл нь нийт хувьцааны тоон байна, олон нийт санал болгож байгаа тоон байна, нэгжийн үнэ нь байна, нийт татан төлөвлөж байгаа мөнгөнд өмнө байна. Хамгийн гол нь энэ үн цаасны танилцуулга гэдэг хэсэг дээр
энэ үзэх гэдэг дээр дарах юм бол та энэ компани үнцаасны танилцуулгыг үзэгд унших боломжтой байна гэдгийг энд хэлмээр байна. Тэгэхээр хөрөнгө оруулалтын шийдвэр гэдэг бол ерөөсөө маш сайн судалгаа шинжилгээтэй шийдвэр байх хэрэгтэй. Тэр судалгаа шинжилгээтэй шийдвэрүүд хамгийн гол нь та бодит, үнэн бодит их сурвалжаас нь хамгийн сүүлийн мэдээллээс нь олж авч дүгнэлтийг гаргах хэрэгтэй. Тэгвэл яг үнцаас гаргаж байгаа компаниудын хувьд үнцаасны танилцуулга гэж гаргадаг. Тэр танилцуулга нь энд байна. Танд уншихад нөтөн дээр чинь дараад ирлээ. Та татаад аваад уншуулна, хэвлээд уншуулна, шууд дэлгэснээс уншуулна ямар ч асуудал. Тэгэхээр энэ мэдчлэн мэдээллүүдийг маш сайн цуглуулж өөрийнхөө хөрөнгө оруулалтын шийдвэрийг гаргах хэрэгтэй шүү гэдгийг би энд хэлэх гээд байна. За одоо IPO, шинэ IPO энэ дээр за тэгвэл өмнө нь IPO хийсэн одоо хөрөнгөний бирж дээр хувьцаа нарилж явж байгаа компаниудыг харъя. Жишээлбэл одоо Investcorp банк санхүү байгууллагын өмнөхөн талд нь одоо Монс хүнс хувьцаа гаргасан байна, IPO хийсэн байна, ард кредит байна, түмэн шууд байна, ард даатгал, мандалууд даатгал гэдэг өмнөх үеүүдэд өмнөх хугацаанд IPO хийсэн компаниудын мэдээллүүд энэ цаахан хөснөх дээр бүгдээрээ харагдаж байгаа. За дээрэс нь нөгөө үнцаасны танилцуулгуудын та эндээс аваад ингээд уншаад авах боломжтой. Харагдаж байна тийм ээ. За тэгэхээр энэ хувьцаат компани зэсний хувьцаат компани дотор байгаа энэ дэд зэснээс бол та бүхэнд энэ зэсүүдийг одоо байнга ашиглах хэрэгтэй шүү. Өөрөөр хэлбэл энэ зэсүүд дотор бол аль компани ямар нөхцөл шаардлагыг хангаад аль ангилалд орсон байгаа юм бэ гэдгийг та бүхэн харах нь байна. Одоо шинээр гарч байгаа IPO-нуудын мэдээллийг нэг дороос шууд эндээс ингээд татаад аваад үзээд уншиж болох нь байна. Өмнөх IPO хийсэн компанийн мэдээллүүдийг бас эндээс ингээд олоод авч уншиж болох нь байна гэдгийг хэлмээр. За дараачих нь санхүүгийн тайлан гэдэг дэдсэс байна. За энэ бол одоо та бүхэн одоо надаар хэлүүлдэг мэдж байгаа баха. Хувьцааны үн ханш яагаад өсөх ёстой вэ? Та юу гэж бодож байна? Тухайн компани томроод, үйл ажиллагаа нь томроод, үр ширэн багасаад, зах зээл дээр тэлээд, орлогоо өсөөд, ашгаа өсгөөд үүний үр дүнд хувьцааны үнцийг өсдөг. Тэгэхээр хувьцаа гэдэг бол тэр компани та ашгийг, тэр компани хөрөнгийг худалдаж авч ил гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэр компани чи ашиг, орлого, хөрөнгө өсгөх юм бол таны хувьцааны чи өснө л гэсэн үг юм. Тэгвэл тэр өсөж байгаа юм уу? Яаж байгаа юм бэ? Унаад байгаа юм уу? Буураад байгаа юм уу? Мяараад байгаа юм уу? Аль нь гэдгийг та санхүүгийн тайлангаас нь олж мэдэх боломжтой. Санхүүгийн тайлан гэдэг бол тэр компани бодит нүүр царай гүйцэтгэл тойл юм аа. За тэгвэл бүгдээрээ санхүүгийн тайлан гэдэг зэс рүү орлоо. Дараа энэ дээр дарахаар ингээд хувьцаат компаниудын маань санхүүгийн тайлан гараад ирж байна. Энэ гарч ирж байгаа хүснэгт бол юу гэхээр яг цаг хугацааныхаа дараалалаар гарч ирж байгаа. Хамгийн сүүлийн үеийн тайлангууд нь хамгийн дээрээ гарна. Өмнөх онуудын тайлангууд бол ингээд доошогоо байж байгаа гэдгийг энд би хэлмээр байна. За харин та эндээс юу харах ёстой вэ гэхээр тухайн та нэг компани ингээд судлаад явж байгаа тийм үү. За Apple ч юм уу, Говь ч юм уу одоо компаниудыг судлаад явж байгаа. За ингээд судлаад явж байгаа бол та энэ нийт гэдэг дээр нь дараад тухайн компанийнхаа тикрийг бичээд өгч нэрийг. За би бол энд Говийг бичээд өглөө. За Говь дээр дарлаа. Жилээр нь харлаа би бүгдийг нь хармаар байна. Хагас жилээр нь харж जैन би бүгдийг нь хармаар байна. Тайх дээр дарлаа. Энд тухайн компани буюу Говь гэдэг компани 2010 оноос хойш 4-р улирал болон 2-р улирлын тайлангууд энд жил болгон ороод ирсэн байж байна. За эндээс нь та бүгдээрээ харъя тийм ээ. Ийшээ ингээд гүйлгээд харлаа. 18 оны 4-р улирлын тайлан буюу бүтэн жилийн тайланд харагдаж байна. Энэ сайтн дээр 3 сарын 12-нд орж ирсэн байна. Энд харагдаж байна. Татаж авах дээр дарлаа. PDF файл гараад ирчих. Тоонууд нь ингээд бүгдээрээ гараад ирчих тийм. За эсвэл Excel-ээр татаад авч болно. Excel-ээр татаж авах юм бол энэ дээр нь дарлаа. Тэнгүүд энд доод татагдаад ороод ирж байна. Энэ дээр дарлаа. Excel нэгдлээ. Энд Excel файл маань энд ингээ харагдаж байна. За энд бол юу гэж байна? Баланс байна. Орлогын тайлан харагдаж байна. Өмчийн өрчлөлийн тайлан харагдаж байна. Мөнгөн гүйлгээний тайлан харагдаж байна. Одоо нөгөө бүх санхүүгийн гол тайлангууд маань энд ингээ гараад ирлээ. За ингээд яах нь вэ? Та энэ зэснээс тухайн компанийнхаа санхүүгийн тайлангуудыг бүгдийг татаж аваад Excel руу хийгээд хугацааны олон жилийн динамикийг ингээ хараад энэ компани үйл ажиллагаа сайжраад байгаа мó, муушаад байгаа мó, орлого нөхсөд байгаа мó, ашиг нөхсөд байгаа мó гэдэг зүйлийг ерөнхийд нь харж болох нэ. За тийм учраас энэ цэс бол маш чухал юм аа гэж миний хувьд бол боддгоо. За үүний дараа 4 дахь цэс буюу хувьцаа эзэмшигчдийн
хурал гэдэг энэ цэс байна. За энэ дотор хувьцаа эзэмшигчдийн хурлын мэдээлэл гэж энэ цэс байдаг. За энэ бол бас гайхалтай чухал одоо цэс байна. Яагаад гэвэл та хувьцаа авлаа. Хувьцаа гэдэг маань яг үндэ та компанийг авцсан гэсэн үг шүү дээ. Компани эзэн гэсэн үг. Тэр компани Монголын одоо компани тухай хуулийн дагуу жил болгоны 4 сарын 30-ны дотор хувьцаа эзэмшигчдийн ээлжид хурлаа хийх ёстой байдаг. Энэ ээлжид хурлаа хийгээгүй компани төлөөлөл удирдах зөвлөл эрх зүйн чадамжгүй болдог. Энэ хурлаа хийгээгүй компани 4 сарын 30-наас хойш тэр төлөөлөл удирдах зөвлөлийн гаргаж байгаа бүх шийдвэрүүд хүчин төгөлдөр биш. Ямар ч хууль эрх зүйн хувьд чадамжгүй болж эхэлдэг. Тэгэхээр хувьцаа компани бол энэ хурлыг заавал хийх ёстой. Үүнийг ээлжид хурал гэж нэрлэдэг, жилд ганц удаа болдог. За яагаад энэ хурал айгүй чухал юм бэ? Энэ хурал дээр та очснороо тухайн компани гүйцэтгэх удирдлагуудаас буюу гүйцэтгэх захирал, санхүү хэрэгслийн захирал, үйлдвэрийн захирал, хүний нөөцийн захирал гэдэг ч юм уу те. Бүх захирлуудаас нь нэг дор яг өөрсдийнх нь амнаас мэдээлэл авах боломжтой байдаг юм аа. Тэм учраас хувьцаа эзэмшигчдийн хуралд сууж мэдээлэл авна гэдэг бол таны ажлыг маш их хөнгөвчж өгч байгаа. Өөрөөр хэлбэл таны дээр мэдээлэл цуглуулах, зөв бодит, үнэн бодит мэдээллийг бүрэн бүтнээр нь яг зөв цагтаа, зөв цаг хугацаанд цуглуулах тэр том ажлыг чинь хувьцаа эзэмшигчдийн хурал бол маш их хэлбэршүүлж өгдөг. Тэм учраас хувьцаа эзэмшигчдийн хуралдаа заавал суух хэрэгтэй. Тэгээд эх 1 жилийн хугацаанд 2 жилийн хугацаанд хувьцаагаа барих уу эсвэл хувьцаагаа зарах уу гэдэг шийдвэрээ гаргуул илүү амжтай байна гэдэгт бол би огт эргэлцэхгүй. За тийм учраас та хувьцаа эзэмшигчдийн хурал суугч байгаа юм чи мэдээж хаана болохын хизээ болохын бүртгэх өдөр нь хизээ юм бэ гэдгийг айгуусаа мэдчих хэрэгтэй тийм ээ. За жишээ бүгдээрээ дараад оръё. За жишээлбэл энэ дээр ингээд календар гараад ирж байна. За ингээд 2019 оны 4-р сард болсон хувьцаа эзэмшигчдийн хурал энд харагдчих. Тэ? Хурал харагдчих. За бүгдээр энд харъя л та. За ард даатгал руу ороод харъя. Тэ? За ард даатгалын хувьцаа эзэмшигчдийн хурлын мэдээлэл тарагдж байна. Хуралт хугацаа 19 оны 4 сарын 27-нд 9 цагт эхэлнэ. Бүртгэх өдөр 3 сарын 15 шүү. За хурал болох газар зайсан хил комплекс болох нэ. Хилцэх асуудлууд 1 2 энд байна. Комиссын хурал зохион байгуулалт комиссийн бүрэлдэхүүнд ийм хүмүүс байна. Бидтэй холбоо барийг үл энэ утсаар залгаарай. Гэн ингээд бүх мэдээлэл тодорхой байж байгаа. Та яах нь вэ? 4 сарын 27-ны өдөр өглөө 9 цагт зайсан хил комплекст очоод хувьцаа эзэмшигчтэйгээ хуралд суух хэрэгтэй байх нэ. Энэ хуралд суухын тулд та бүртгэх өдөр буюу 3 сарын 15-ны өдөр та өөрийнхөө дансан дээр өөрийнхөө нэр дээр ард даатгал компани хувьцаатай байх ёстой. Зөвхөн энэ өдөр л та хувьцаатай байх ёстой. Зөвхөн та энэ өдөр хувьцаатай байх юм бол энэ хувьцаа эзэмшигчдийн хуралд суух хэрэгтэй болно гэсэн үг шүү. А зарим хүмүүс бас асуугаад байдаг бүртгэх өдөр гэд ингээд нэрлэлсэн. Тэнгүүт би хаана очиж бүртгүүлэх вэ? Хувьцаа эзэмшигчдийн хуралдаа би сумаар байна. Хаана очиж бүртгүүлэх вэ гэж асуугаад байдаг. Тэгэхээр тийм зүйл огт байхгүй. Таны нэр дээр брокеринг компани дансан нийцсэн байгаа дансан дээр чинь таны нэр дээр 3 сарын 15-ны өдөр ард даатгал компани хувьцаа байгаа бол та автоматар бүртгэж чинь гэсэн үг. Одоо таны хийх ёстой ажил юу? 4 сарын 27-нд өглөө 9 цагт иргэний үнэлгээг очоод хуралдаа суух. Иргэний үнэлгээ мартаж болохгүй шүү. За, ийм байна. За тэгээд мэдээж хуралдаа одоо сууж чаддаг бас тохиолдол зөндөө байна л да. Тийм учраас энэ хурлаас ямар шийдвэр гарч байгаа гэдгийг энэ доотлын хувьцаа эзэмшигчдийн хурлын шийдвэрээс харж болох нэ. За дараагийн цохол дэд зэс бол энэ ногд ашиг гэдэг зэс байгаа. За манайх их ярьдаг одоо ногд ашиг өгж байна уу? Энэ компани чинь ногд ашиг өгдөг юм биш үү? Ловер чи юм биш үү? Тэ өөртөө хамаг ашиг аваад идээд уугаад дуусчдаг юм биш үү гэл. Янз янзын л одоо яриа хөр гадуур байна л да. Тэгэхээр та хамгийн их ногд ашиг тараадаг хамгийн үр ашигтай тийм компаниудыг хайж байгаа бол та ногд ашиг гэдэг зэсийг хизээж мартаж болохгүй. Яагаад гэвэл энэ дотор хэн хамгийн их ногд ашиг тараадгүй, хэн хамгийн одоо урт хугацаанд тарааж байгаа вэ гэдэг энэ мэдээллүүдийг та эндээс олж гарчна гэсэн. За энэ дээр ингээд олон харах юм бол энэ одоо гарч ирж байгаа энэ хүснэгт бол яг энэ одоо жилийн ногд ашиг тараасан компанид ингээд харагдаж байна. За доошоо гүйлгэх юм бол одоо өмнөх жилийн өдөр ингээд ороо явчихж байна 18, 17, 16-г ингээд доошоо яваад өгнө.
За энэ дотроос та мэдээж нэг компаниг хайж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр магадгүй за Jochen Duty Free гэдэг энэ компаниуд маш их хэмжээний ногдол ашиг өгдөг, өгөөж сайтай байдаг. Тэгэхээр энэ компанид жишээлбэл ямар хэмжээний ногдол ашиг өгж исэн бэ гэдгийг мэдхийг хүсвэл компани гэдэг дээр дараад тикерийн буюу символын одоо таних тэмдгийн гэх юм уу те хийгээд компаниа сонгочлаа, хайх дээр дадлаа. Ингээд гараад ирж байна. Энэ компанийн 13, 14, 16, 17, 18, 19 энэ бүх онуудад ногдол ашиг өгж исэн байна. Нэг хувьцаанд 50000 төгрөг, 7000 төгрөг, 10000 төгрөг, 5000 төгрөг, 10000 төгрөгүүдийг өгж исэн байна. Энэ ногдол ашиг тараагаад хувьцаа эзэмшигчдийн ногдол ашигыг тарааж исэн ийм компани байх юм байна. За тийм үү ингээд харчиж байна юм ээ. За ингээд энэ ногдол ашиг гэдэг зэс бол ийм одоо маш чухал зэс байна. Та өндөр ногдол ашиг авахыг хүсэж байгаа бол эндээс тоонуудыг харж агаад судалж агаад шийдвэр гаргаж болох нэ. За ингээд ерөөдөө миний ярих зүйл одоо хувьцаат компани гэдэг энэ зэс дээр бол дуслаа. Та бүхэнд 1 2 3 алхам бусдаас урд алхах боломжийг нээж өгсөн гэж найдаж байна. Яагаад гэвэл энэ бүх мэдээллүүдийг тэр болгон хүмүүсийг ашиглаад байхгүй байгаа одоохондоо. Тийм учраас та бусдаас урд явъя гэвэл энэ бүх мэдээллүүдийг ашигладаг хэрэгтэй. За тэгээд 50% цаг зав гаргаад энэ бусад мөхцөснүүдийн бүгдийн сайхан ингээд тойруулаад иргүүлээд 360 градус харах хэрэгтэй. Би бол энд гол юмнуудаа ингээд та бүхэнд тайлбарлалчлаа. За анхаарлаа хандуулсан баярлалаа.